5-р сарын 9-ний өдрийг монголчууд тесэн ядан хүлээх шалтгаан бий. Москвагийн улаан талбайд дэлхийн хүн төрөлхтнийг омгшуулах зэргийн ясалтын жагсаалт монгол зэрэг эрс хүл тайван мөр зэрэгцэн жагсана. Энэ мөчид улаан талбай даяар монгол зэргийн жагсаалыг жагсаалын ахлагч Ротин захирагч Хуранда Батуулдын нэрийн хамт алдаршуулан зарлахдаа монгол улс дэлхийн 2-р дайнд фашизмын эсрэг ялалтанд хэрхэн хувь нэмрээ оруулсныг 20 секундэд багтаан тайлбарлана. Агу их орны дайны ялалтын 70 жилийн ойн байрт Орсын холбооны улс болон гадаадын нийт 14,000 цэргийн алба хаагч, 194 нэгч хувигт техник, 150 нисэх онгоц оролцох юм. Тэдгээр дундаас монгол цэргийн дүрэм тувцас дэлхийн зэвсэгт хүчний айрмуудад байхгүй өөрийн содон өнгөөр ялгарч харагдана. Одоо дэлхийн 2-р дайнд, ялангуяа их орны дайнд одоо оруулсан хувь нэмрийг одоо үнэлж байгаа. Орсын холбооны зүгээс үнэлж одоо ингэж монгол цэргийг бол ланд байд одоо болж байгаа энэ хүндэтгэлийн жагсаалтаа урьж байгаа явлаа гэж одоо үзэж байна. Ёсдлын цэргийн жагсаалын эцсийн сонгон шалгуулалт дуусаж бэлтгэлдээ орж хэлсэн талаарх мэдээллийг бид өнгөрсөн сарын дунд үеэр мэдээлж байсан. За тэгвэл өнөөдрийн байдлаар Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөх цагаан гадаад зэргийн сайд Пүрүвсүрэн батлан хамгаалахын сайд Солмон нарын жагсаалын бэлтгэл байдлаа танилцах үеэр бэлтгэл жигдэрсэн болохыг жагсаалын бэлтгэл хангагчид илтгэж байлаа. Тэгэхээр Орос улбаны улс хөн болох 9 жагсаалд манай сэргээ албагт оролцохоор бэлтгэл ажиллагаа хангаж байна. Ер нь бол 2015 оны 2-р сарын 28-ны өдрөөс эхэлж бэлтгэл ажиллагаа хийсэн. За өнөөдрийн байдлаар бол үндсэндээ бэлтгэл ажиллагаа бол ерөөхдөө сайн явж байгаа гэж бид дүгнэж байгаа. Ер нь бол одоо хоёр орны хүчний дайчид бол ингээд хөл нийлүүлж алхах гэдэг бол хамгийн том одоо амжилт. Тэгээд энэ жил бол манай энэ ажлын арга хэмжээнд бол Монгол улсын ерөнхийлөгч хамгийн газар баталгаа болох юм зэрэгний жанжин тав бүх одоо ер нь бол төрсөн удирдлагууд ганцхан энд одоо чиглүүлж энд ачил бүлгэж энэ одоо жагсаалд одоо амжилттай оролцох ийм одоо чиглэл бол өгсөн. Эний дагуу бол одоо зэрэг албагчд бол амжилттай бэлтгэж оролцож байна. Чин халуун байна 5 сарын 9 гэлэх чи одоо мэдээж Москва усайхан дулаахан болсон байна. За ер нь та нар бол анхаараа хүм болгон өөрсдийнхөө цамц юу байна? Өмд гоёын дүүтэй байх хэрэгтэй. Гутал бол үг жигд байгаа тийм ээ. Ялалтын баярын ёслолын жагсаал улаан талбайн 380 м квадрат талбайг хамарна. Тэгвэл Монгол цэргийн алба агчид 330 м зайд жагсаж алхна. Яг энэ үеэр Орсын холбооны улсын 26 хотод цэргийн жагсаал явуулах бөгөөд Ангарск хотод тус улсын цэргийн сургуулиудын парадад Тэмүүжин өрлөг сургуулийн сурагчид мөр зэрэгцэн жагсах юм а. Энэ ёслолд гадаадын орнуудаас зөвхөн Монгол улс оролцсон. Ёслолын жагсаалд оролцох цэргийн алба агчид 23-нд Улаанбаатараас Улаанбаатар хотод хүрч цэргийн тусгай онгоцоор Москва хотод 25-наас олон улсын цэргүүдтэй бэлтгэлээ үргэлжлүүлнэ.